Улсын их хурлын дэд дарга, улсын их хурлын ихэнх гишүүдээ коронавирус халдварын тохиолдолд Хуанмин дунд тархаж байгаатай холбогдуулан халдвар цар тахалтаа тэмцэх хариу арга хэмжээг иргэмжүүлэх, урьдчилан сэргийлэх зорилгоор Монгол Улсын засгийн газраас улсын хэмжээнд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж төрийн болон нутгийн захиргааны байгууллага иргэн хуулийн этгээдийг гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлээд байгаа юм лээ. За энэ бэлэн байдалд шилжсэн байгаа хугацаанд аж ахуй нэгж байгууллагуудын үйл ажиллагааг зогсоо байгаатай холбогдуулан, за ингэснээр бас аж ахуй нэгж байгууллагын болон иргэний бизнесийн үйл ажиллагаа тогтолж орлого буурах, нийгмийн даатгалын шимтгэлээ хугацаанд нь төлж чадахгүй байх нөхцөл байдал үүсэж байгаа учраас шимтгэлийн торгууль алдангийн үр төлбөр хуримтлагдах эрсдлээс сэргийлэх арга хэмжээ авахар болсон. Засгийн газрын 183 дугаар тогтоолоор хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд нийгмийн даатгалын шимтгэл төлөвчийг торгох шийтгэл алдангаас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсруулах чиглэл өгсөн болно. За хуулийн төсөлд 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс 21 оны 7 дугаар сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлээ ногдуулж тайлгансан боловч хуульд заасан хугацаанд шимтгэл төлөөгүй ажил олгогч даатгалагчийг зөрчлийн тухай хууль заасан торгох шийтгэл алдангаас чөлөөлөхөөр тусгасан. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тайлангаа үнэн зөв мэдүүлэн хугацаанд нь ирүүлсэн боловч шимтгэлээ хугацаанд нь төлөөгүй аж ахуй нэгж байгууллагыг торгох шийтгэл алдангаас чөлөөлөх бөгөөд улмаар тэдний бизнесийн үйл ажиллагаанд санхүүгийн дарамт нэмж учруулахгүй байх нөхцөл бүрдүүлэх юм а. Хуулийн үйлчлэлд ойролцоогоор 100,000 орчим аж ахуй нэгж байгууллага 30 тэрбум төгрөгийн торгох шийтгэл алдангаас чөлөөлөгдөх нөхцөл бүрднэ гэсэн урьдчилсан тооцоог гаргасан. Анхаарал тавьсанд баярлалаа.